Today I want to update the world. Приветствую всех граждан нашей великой родины. 坚持 落实 发展议程. 各个所有 геополитик 보초도록 안착하고 가지 보고가 되나. 이는 어떻게 통수되? 몽골 우신 геополитикийн одоо гацралчун байрал бол өнөөч гисэн маш чухал. Юу нэг гүрнүүд бол их том сонирхолтой байдаг. Хоёр улсын дунд гавчлагдсан хөрхөн мөнгөний сонирхол. Ерөөсөө нүгэлгүй ямар ч буруугүй тийм одоо гүрэн байхгүй л дээ. Яг жижигхэн үндэстний хөвд болохоор нэг том их гүрнүүдийн бодлогыг бид нэр дагаж явдаг болохоос дагуулж явдаггүй юм билээ л дээ. Тийм жоохон их гүрний дээрэнгүү үзэл маягийн гэтийн мота дургуугийн өрхмөл карантаар чин дураа өгөх юм бол нээ чин ярих хэвээр одоо зүгээр зөрөгтэй ярьдгал байх хэрэгтэй байх гэж бодож чинь бид нэг ах гэдэг нэг тийм сонир үүднээс сандаад байдаг хандлагаа одоо болох хэвээр болоод байна. Бүгдээр ах нар л гэдэг хүн бол бүгдээ бол бид нар ах нарны юм билээ шүү дээ. Яагаад орсууд бид нарыг дээрлэхэд байгаа? Яагаад хэдтүүд дээрлэхэд байгаа? Юунаас болоод байгаа гэдэг шалтгаануудыг би хэлж шүү дээ. Монголчуудыг бөөбөр ус болгох дундээ. Хөөс Монгол улс дахь Устрын ашиг сонирхол үргэлжил байгаа. Одоо ч байгаа. Цааш та. За манай сурвалжлах бүлэг Киев хотод 3 хоног ажилласан. Өнөөдрийн сэр иргэдийн амьдрал нөхцөл байдал ямар хүнд байгаа талаар Орос Албаны улсын геополитикийн хит нөлөөлөл юм бодлоо. Их гүрүүд ингэж л ажилдаг байхгүй. Энд бол тэр найрамдал нөхрөлөл марксизм тод байхгүй.